Шөнийн цагаар би энэ бүх зүйлийг хийнэ. Намайг хэрвээ шөнийн цагаар хэд тавих вэ учраа чи яриад талдаа миний Шөнийн өмнөөс цагаар Бон болсон байна. Бон гэл энэ хараа бон болсон байна. За гişүн одоо сарамгчингийнхаа арал руу авах юм байна. Тэгээ хоёулаа энүүгээр ийм дүүжин гүүрээр дамжиж очих юм байна. Тэгээд 2000 төрлийн сармагчин байдаг гэж байна. Би энэ нөгөө бид нар учирлын бас- хамаатнууд дээр нь аваачиж ирсэн. Манай нөгөө хэн бэлээ улсын хурлын гишүүн тэр чин тавих гэж байгаад пэлтцэн байлаа. Одоо хоёулаа тавья заа юу. Тэгэхээр чи гişүн хоёулаа тавина гэхэр чи би чи 3-аас илүү тавьж чадахгүй шүү дээ. Юу гээд байгаа юм бэ чи? Юу гээд хуцаад солиороод байгаа юм бэ? За за. Энэ дүүжин гүрийг чинь ингээд тавина гэдэг байгаа юм шүү. Аа. Мэдрэл муута шаар ба чи чинь чөрөчөөд өөрийгөө хин гэж бодоод байгаа юм чи. За за. Чи энэ юм үзэж хар. Гоё байна уу? Судал. Ээ чи. Би дурламаар байна. Мэдрэл муутай юм шиг тэр дээрээс өндрөөс үсрээд байх юм малнууд чи яагаад эндээс үсрээд ч байгаа юм? Тэнийг юм хаашийн. Энэ золотой мэрийнхэн энэ сарамгчтай бити үсэр гэж хэл. Бэртэж гэмтчүүл ер нь яах юм? Тэнийг хар хогнууд вэ? Тэр өндрөөс доошо үсрээд байх юм малнууд чинь. Ээ ёо ёо дайрах гэдэг штэ наад чи. Манай MC Гомбогийн ганцаарчилсан үзүүлбэр амжилттай. За би одоо энэ сармагчдыг айлгаж үзүүлье. Оо тоодгүй мэн үү? Бөхсөөл майжаад. Сармагчингийн хороололд ирсэн байна. Одоо би энэ тойргоосоо бас нэр дэвших гээд энэ хэддээ мөрийнхөө хөтөлбөрийг танилцуулах гад би явж байна. Учирлаа чи миний өөдөөс танилцуулаад тахта чи наад хэддээ. За сайн байцгаана уу? Ажил амьдрал нь сайн уу? Тэтгэврийн мөнгө нь хүрж гин үү? Гайгүй юу? За маа. Энэ манай гишүүний мөрийн хөтөлбөр байгаа юм. 24 онд та нарыг гоё гадагшаа дотгошоо Монгол руу бас аялуулж болноо. Намайгаа дэмжээрэй. Чиг юм шиг гишүүний ойлгохгүй шүү дээ. Намаагаа дэмжээрэй гэд наад хэддээ бас цаашаа бүр тоохчгүй яваад өгч гин. Энэ юу яамаар юм шүү нөгөө шоронд нь хорчооч эднэрийг шал доргоо үрчлээ. Явъя.